temişliğin silkişik tip bıkır. Mongol temişliğin tingi tor. Doğu kim durun durun dursun yere de tundur tundur. Doğu kim durun durun dursun yere de tundur tundur. Bom bayrak, bom bayrak, bom bom bayrak. Монголын өсвөрийн бейсболчууд бүгд найрамдах Солонгос улсад тунч сайн тоглоод ирсэн тухай таалав дуулсан байна. Хэрвээ дуулаагүй бол тэднийг та бүхэндээ танилцуулж байна. Тэд бол Монголын Kia Tigers бейсболын багийнхан юм аа. Бейсбол сонирхогчид Солонгосын бейсболын мэрэгжлийн лигийн 10 удаагийн авраг Kia Tigers багийг амдахгүй биз. Тэгвэл тэрхүү гайхамшигт багийн Монгол дахь төлөөлөл Монголын өсвөрийн бейсболчдоос бүрдсэн энэ баг Солонгост очиж нөхөрсөг бөгөөд ширүүхэн тулааны хийж бахтам ялалтыг эх орондоо авчирсан юм а. Энэ бүхэн 2010 оны Азийн намаас эхэлжээ. Анх 44-р сургуулаас бүрдсэн хүүхдүүд бейсбол гэдэг спортыг тгээс нь эхлэн суралцжээ. За эхлэл нь бол 2010 оноос эхлэлтэй. За 2010 оноос эхлэл гэдэг нь одоо 2010 оны одоо хятад улс зохиогдсон Гуанжугийн Азийн наадмаас эхлэн одоо энэ Солонгосын Kia Tigers одоо Kia Tigers 24-өдөртэй бэлтгэх эхлэл нь бол тавигдж эхэлсэн. Энэ ямар учиртай ихлээр Монголын одоо бейсболын тамирчид одоо Азийн наадамд Гуанжугийн Азийн наадамд ирлээ. За тэгээд ингээд энэ тэмцээн уралдаанд оролцлоо гэдэг одоо мэдээлэлүүд мессежүүд одоо Солонгост одоо бас тархсан. За дээрэс нь бол бас мэдээж одоо нэг юм явагдсан байсан болохоор одоо ерөөсө ганцхан цохиурдаа ирлээ гэсэн мэдээлэлүүд айгүй тарсан байсан л да. За тэгээд тэрд нэг цохиурдаа нэг одоо модон цохиурдаа Монголын одоо бейсболчд ирж одоо Азийн наадамд оролцлоо гэсэн одоо мэдээлэлүүд нь тархснаас одоо тэр мэдээлүүд одоо Солонгос тусаас нь Солонгосын одоо Kia Tigers, Kia авто машиныхан. За Kia Tigers-ийнхэн одоо Монголд энэ бейсболын спорт байдаг юм байна. Энийг одоо яаж эдгээр яаж холбогдох вэ, хөгжүүлэх вэ гэдэг л яриа тавьчихсан юм байна. Бидний сонссноор анх Монголын баг 2010 оны Азийн наадамд оролцохдоо ганцхан цохиуртай тоглож байсан гэдэг бичлэгийг Kia Tigers-ийн хүмүүс хараад Монголд энэ спортыг хөгжүүлэх хэрэгтэй юм байна гэж анх үзсэн юм билээ. А түүнээс бол яг бол яг нэг цохиуртай очисан бол биш л дээ. Мэдээж бас юувэл нэг бүхэл бүтэн холбооны тамирчид нэг цохиуртай очих юм. А мэдээж бол модон цохироо зөхнө гэдгийг бол тухайн үедээ хэлэгдэг байсан. Бид нар модон цохир, төмөр цохир хоёулаа авч үтсэн. За модон цохир 4-5 цохир байснаас стандартад одоо нийцэх хэмжээний цохир нүрсээ ганцхан байсан учраас л тэр ганцхан цохиртай гэж яригдсан. За ингээд 2011 онд энэ зүйл мөн явж байгаа 2011 онд зологсон. Ингээд 2011 онд одоо Монголд одоо бас энэ үйл ажиллагаа явуулдаг Сэлвэшний аймагтай энэ Kia Tigers-ийн холбогдоод тэгээд Монголд хамтарч ажиллах байгууллага олдохгүй байж байгаад 2012 онд Сэлвэшний аймагтай хамтарч ажиллахаар болсон юм лээ. Тэгээд ийм одоо бейсболын Монголд одоо бейсболын спортыг одоо хөгжүүлж байгаа юм. Бейсболын холбооноо холбогдоор байна гэсний дагуу бид нэртэй холбогдож ингэж уулзаад анхны одоо энэ 24 хүүхдүүд анх 2011 оны 4 сард авч ялаа. Манай ангийн багш болоод сагсан бүхэл бүм бүгд гэж оруулсан. Тэгээд орсныг орсож бейсболын тоглол байсан. Манайх анхны теннисийн баг гэд. Тэгээд сүүлдээ бүхэл бүм болоод. Тэгээд орсон. Нөгөө төг хичээл амт хитэн цагаш гэхэл очсон чинь юм. Эдгээр чинь өмнө нь бүгдээрээ өөр их спортоор хичээлжсэн хүмүүс сагс, волейбол, замун цингээл бүжигдэх хүмүүс төртлөө. Тэгээд чөлөөтэр байлдаа өс нөлөө олгод байсан. Тэгээд эдгээр чинь бүгдээрээ ингээд анхндаа бол нэг туртаа байгааг жоохон тийм их байж. Тэгээд сүүлд ойлгоод ирэхээр туртаа болж эхлэв. Тоглоомд дуглаад одоо л тэгээд орцсон бүрт гарахаар боллоо орцсон л хөдөлсөн. Тэр их ажлыг эхлүүлж өнөөг хүртэл зүтгэж яваа хүмүүс бол Монголын бейсболын холбооны шигшээ багийн ерөнхий дасгалжуулагч Мөнх Сайхан, мөн дасгалжуулагч Мөнх Батнар юм а.
Дэнши, дэнши. Ах битнэсээ багш авч ирсэн. Мөхөд мөхөд багш мөсөн хүмүүс авч ирсэн. За авахтаа мөн одоо нийслэлийн баян зүрх дүүргийг сонгосон. За өөрөө сэлвэш найр маань өөрөө баян зүрх дүүргэд одоо арайлагддаг учраас баян зүрх дүүргийн за 53-44-гээд хоёр сургуулийг сонгохоор өгнө ярилцсан байна. За хоёр сургуулаас нийтдээ 12 хүүхдийг аваад ингээ 24 хүүхдийг бий болгоё гэж ярьж ирсэн. Эхний одоо яриа маань сүүлдээ бол ер нь нэг сургуулаас аваад цаашдаа туршаад үзье гэдэг байдлаар одоо энэ 44-р сургуулийн хамраад 44-өөс 24 хүүхд авснаар энэ одоо КЯ тагэрс маань эхлэн ийм эхлэлтэй юм. Анх би 44-т сурдаг байсан. Маа сургууль дээр мөгсөн багш эднэр ирээд тэгээ бэс бол орох хүүхд байна уу гэхлээр бид нэр орсон юм аа. 44-т сураад байж аваад нэг өдөр нөө хичээлдээ явдаграл явал байжлаа. Тэгжсэн чинь нөгөө нэг манай эрхлэгч огш орж ирээд нөгөө бид нэрс бейсбол дох хүүхдүүд байна уу гээд тэгж би нөгөө бейсбол мэдгүй сүртлээ сонирхыгээд тэгээ орцсон. Хамгийн их сэтгэлшээр Монголд идэг нөгөө тэнд нь очиж бейслийн дүрм сурсан. Нөгөө анал хамгийн юмудаа сураад тэгээ дараа нь нөгөө Монголын бейсболын албан дээр очиж бейсболын талбай. Тийм талбай байдаг юм ерөөс мэддэг байсан. Талбай дээр гарч өмнө цохор бийл юм байл ямар юм гэдгийг нь ойлгож тэр үеэр бэлтгэл хийчихсэн. За мэдээж нэг сургуулийг одоо нэг дүүргээс нэг сургуулийг хамарсан учраас за нас нь бол яг мэдээж 10-аас 12 настай хүүхдүүдэг авах ийм бодлоготой. За гэтэл яг авах ёстой хүүхдүүдийн маань нас нь одоо дахиад одоо яг ийм тэмцээн уралдаанд оролцох гэхээр одоо 13 ч юм 14 хүрчээд хүүхдүүд нь нас нь хэтрэх гээд байсан л да. Тийм учраас 9-оос 10 10-аас 11 гэсэн настай хүүхдүүдийг авч эхэлсэн. Би багийнхаа хойд 3 хамгаалагч. Тэгээд pitch catch гэж шидэгч баригчийн гол бэлддэг байхгүй. Эдгээр бол нөгөө хамгийн хүчтэй шидэг. Тэгээд хамгийн их техник шаардсан болохоор эдгээрийн голч хичээлэг бодд. Хамгаалтан дээр бол багш мөсөн багш өрөөс ажилладаг. Одоо сэлэш нэрмийн хийж байгаа хамгийн том зүйл бол одоо энэ хүүхдүүдийг бүхэл өдөр 24 хүүхдүүдийг энэ тэмцээн уралдаанд оролцох одоо зардал мөнгөний бүгдийг нь гаргаад цаанаас нь КЯ автомашины газар байна. А дээрээс нь КЯ тагэрс байна. Ингээд хайрын жимс байна гэдэг ингээд олон төрлийн бас байгууллагууд энэ хүүхдүүдүүд бас энэ тэмцээн уралдаанд очиж ингээд оролцох нь одоо энэ тусалсан учраас хүүхдүүдийн минь амжилт их өндөр дээвэр болж ирлээ л дээ. Манай байгууллага 2008 онд Солонгост байгуулагдсан 100 жилийнхээ ойгоор Монголд анх төлөөлөгчөөх газрыг нээж байлаа. Одоогоор Улаанбаатар хот дахь салбар маань өдөр өнжилөх цэцэрлэг ажилуулж 250-аад хүүхдэд үн төлбөргүй боловсрол олгох хөтөлбөрийг явуулж байна. Мөн Төв аймагт байдаг өндөр насны халамжийн төв маань 150 орчим өндөр настанд тусалж байгаа. Өдөр өнжилөх халамжийн төвөөс гадна сүүлийн үед хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдийн цэцэрлэгийг ажилуулж эхлээд байна. Тэрний хажуугаар бейсболын КЯ Тайгерс гэдэг ангийг 24 хүүхэдтэй хичээллүүлж байгаа нь энэ юм л та. Ер нь манай байгууллага жил болгон 6-аас 10 хүүхдийг тогтмол Солонгос улсад үн төлбөргүйгээр зүрхний хагалгаанд оруулж эмчлүүлэх. Мөн 180 хүүхдэд Солонгосын Сэлвэшн армийн хүмүүс маань сар бүрийн тэтгэлэг олгодог ийм үйл ажиллагаануудыг явуулдаг байгууллага. Үндсэндээ бол бүтэн 3 жилийн хугацаанд бол яг энэ хүүхдүүдийн маань одоо яг одоо бейсболын спорт хичээлэх одоо хэрэглэл материал тийм ээ. За тэгээд цаашлаад одоо энэ хүүхдүүдэд одоо өвөл зундаа одоо бэлтгэл хийж байгаа. Энэ хүүхдүүдийг одоо бас одоо мэдээж энэ тодорхой хэмжээний одоо мөнгөн одоо санхүүнүүдийн одоо тусламжуудыг одоо гаргаж байгаа юм л да. Тийм учраас энэ хүүхдүүд маань одоо ямар ч санаа зовох зүйлгүй. За энэ клубыг аваа явж байгаа одоо дасгалжуулагч багш нар бас одоо мөн адилхан гэрээ одоо ажил хийж байгаа цалин авж байгаа болохоор зөвхөн энэ спорт анхаарал хандуулсан. Ер нь хүүхдүүд бүгдээрээ л адилхан шүү дээ. Гэхдээ Солонгос хүүхдүүдийн хувьд багаасаа их олон зүйл үзсэн харсан байдаг. Харин Монгол хүүхдүүдийн хувьд орчноосоо шалтгаалаад мэдхгүй зүйл их тохиолддог л доо. Гэхдээ өшөө илүү зүйлийг үзүүлж харуулж танилцуулж чадвал Монголд ч хилтгүй дэлхийд юм дуулгах хүүхдүүд олон бий. Төсөл маань өөрөөсөө 3 жилийн хугацаатай төсөл байгаа байхгүй. 3 жилийн дотор л энэ хүүхдүүдийг Монгол хүүхдүүдийг бейсболын спортыг яаж сурах вэ гэдгийг л 3 жилийн хугацаанд л ерөөсө бүх юм ал харсан.
За тэгэд энэний үр дүнд одоо Сэлвэш Найран бол одоо мэдээж тодорхой хэмжээний гэрээ байгуулсан. Тэр гэрээний үндсэн дээр одоо энэ багш нар маань одоо бас ажилласан. За нэгт би бол үнхээр одоо гардаж ажиллаж байгаа. За хоёрт бас туслах багш маань байна. За ингээд хүүхдүүдийн маань ар гэрн санаа зовхоо байж эхэлсэн. За энэ бие сулын хэрэгэл материалыг авыг мөнгө төгрөг хаанаас олох вэ? Хаана судалж авдаг вэ гэдэг зүйлүүд энэ бүгд ингээд шийдэд өгцөн. За солонгостой холбоо оройд ингээд Кятагерсаас бүгд шийдэд өгцөн болохоор ерөөсөө даваа талууд маань энэ.